Сэлэн аймгийн нөхөд сонсож байна уу? Миний дуу сонсож байна уу? Сэмэнөө. Сэлэн аймгийн засаг дарганы хамгийн сайн сонсож байна уу? Сонсож байна, сонсож байна. Яг камер өгч. За, Монгол Улсын сайд засгийн газрын хэрэглэх газрын дарга, хүн эрхийг хангах үндэсний хорооны дарга, Номор Хэсэглэнгийн тушаалаар байгуулсан ажлын хэсэг мөн батлсан журмын дагуу энэ арга хэмжээ зохион байгуулж байна. Хүн эрхийг хангах үндэсний хорооны зүгээс орон нутгад хүн эрхийн төлөв байдал ямар байна вэ гэдгийг жил бүр үнэлж, дүгнж, нэгдсэн дүгнэлт зөвлөмж гаргах зорилгоор санаачилж хийж байгаа. За, тэгээд 21 аймгийн хүн эрхийн төлөв байдлыг тайлан байдлаар эхэлж аваад 13 гишүүнтэй ажлын хэсгийн гишүүн бүр уншиж танилцаад өөрийн тодруулах асуух, лавлах, хэлэх санал зөвлөмжөө бэлдэж оролцож байгаа. Тэгээд журмын дагуу засаг дарга өөрийн биеэр хүн эрхийн төлөв байдлыг танилцуулаад түүний мөрөөр хүн эрхийн үндэсний комиссын төлөөлөл тайлантай холбоотой байр сууриа илэрхийлээд төрийн бас байгууллага бүр байр сууриа илэрхийлсний дараа асуулт хариулт санал зөвлөмж гэсэн байдлаар явна. За, хөтөлбөрийн дагуу та бүхнийг орон нутгийн хүн эрхийн төлөв байдлаа тайлагн нуу юм илтгэхийг хүсч микрофоныг шилжүүлье. Үзүүлэнгээ харуулах бол шууд шеэрлээд үзүүлж болно. Слайд харагдаж байна уу одоо? Слайд харагдаж байна. Үзүүлэл харагдаж байна. За, та бүхэн өнөөдрийг хаврын дэгэрийа. За, Сэлэнгэ аймгийн засаг даргын тав газраас төлөв байгуулсан ажлын тайлан гэлтгийа. Хүний эрхийг хангах үндэсний хөтөлбөрийн хэрэгжилтийг хангах аймгийн дунд хугацааны төлбөрийг 2003-аас 2006, 2006-аас 2010, 2011-ээс 2014, 2015-аас 2018, 2020-д 23 оноор 5 удаа орлуулсан. За, хүний эрхийг хангах 2003-аас 2005 оны төлөвлөлийн хэрэгждэг аймгийн иргэдийн төлөвлөлтийн хурлын 2005 оны 100 дугаар тогтоолоор хангалттай гэж, за мөн 2006-аас 2010 оны төлөвлөлийн хэрэгждэг явц үрдүнг аймгийн иргэдийн төлөвлөлтийн хурлын 2009 оны 29 дугаар тогтоолоор мөн хангалттай гэж, за мөн 2011-аас 14 оны төлөвлөлийн 2011, 12, 13 оны хэрэгжилт үр дүнд нэмж үнэлгээ хийж,
аймгийн иргэдийн төрөлхтний хурлын төрүүлэгчдийн хурд тайлагнаж 93.2% мөнгөлтээр тус тус дүгнүүлсэн байгаа. За 2014 онд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хурлд 2011-14 оны төлөвлөгөөний хэрэгжилтийн хэрэгжилтийг тайлбарж 96.7% биелэлтэй хангалттай үнэгээр дүгнүүлсэн. За 2017 оны 2015-18 оны төлөвлөгөөний 2015-2016 оны явц үйлдвэрийн тайлбар сумдын салбар хороодоос ирүүлсэн тайланд ажил арамжид тус бүрэлдэх шинжилгээ үнэлгээ хийж 77% 13.90% 22.70% 5.50% 6.30% 6.30% хэрэгжээгүй нийт 84.8% биелдэгээр аймгийн иргэдийн төлөөлөгчийн хурлд тайлж хангалттай гэж үнэлгээ авсан байгаа. За хүний эрхийг хангах үндэсний хөтөлбөр болон бодлогын баримт бичгийн хэрэгжилтийг хангах зорилгоор хүний эрхийн үндэсний комисс төрийн албаны зөвлөл хамтран Монгол Улсад мэргэжлийн иргэн төвтэй төрийн албыг зөвлөх төслийн хүрээнд нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр Монголын хуульчдын нэгдсэн холбооны Сэлэнгэ аймагт салбартай хамтран хуульчдын пробоно үйлдвэрийг хаан сайдлын сан хууль зүйн үндэсний хүрээлэнтэй хамтран эрхцөө үйлчилж чадварчлах сургалтыг жил бүр зохион байгуулж хэрэгжүүлсэн. Энэхүү сургалтад 17-6 тосны төрийн албан хаагчдыг бол бүрэн хамрагдаг. За сумын цэцэрлэгийн шийдвэр хөтөлбөрөнд нийлж байгаа хэнт тайлбар ирсэн зүйлтийг ялуулж талаар Сонбосоод аймгийн цэцэрлэгийн 2020 оны хууль эрх зүйн сургалт судалгааны эхлэлийн төлөвлөгөө зархны шийдвэр хянах хуур гарах батлах тухай А-түвшний захирамжаар том агентлагийн захиргааны шийдвэрээ хянуулах хуурийг баталж хэрэгжилтийг хангайлсан. За мөн аймгийн цэцэрлэгийн захирамжаар сумдад ажиллах ажлын эсхийн бүрэлдэхүүн өдөрдмжийг батлуулан зархны шийдвэр хянах ажлыг зохион байгуулж 2022 онд сумдын засаг даргын эхцүү үнэлтгүй гарсан 6 захирамжийг хүчингү болгож шийдвэрлсэн. Зарим сумдын засаг даргаас хариуцлага тооцох зархны шийдвэрт томсгой ажиллагааг зохион байгуулсны дагуу зохион байгуулж оролцох талуудын оролцоог бол өөрөө хангаж ажилласан байгаа. За хүний эрхийг хангасан хоёр дахь бүлэгт байгаа. Хүний эрхийг суур эрхийг хангасан үйл ажиллагааны чиглэлээр бол дараах одоо зохион байгуулалтад явуулсан зохион байгуулалтад 16 ажилласан. За хүний эрхийн хүний хөдөлгөөний бодлогын хөрөнгө тэгсэн ажлуудын тухайд аймгийн цэцэрлэгийн тамгын газар, боловсрол шинжилгээний газар хамтран мэрэгжил сонголт арамжийг аймгийн бие зохион байгуулж тус арамжинд 982 сурагчдыг хамруулсан. Аймгийн төвөөс ерөнхий боловсролын 16 сургуульд нийт 95 сая төгрөгийн өртөг бүхий 33 нэр төрлийн галтооны тоонууд хөрөнд 13 цэцэрлэг 51.4 сая төгрөгийн өртөг бүхий галтооны тоонууд хөрөндөөр хангаж сургуулийн нийт сургуулийн даад цэцэрлэгийн 80% галтооны тоонууд бүрэн хангасан байгаа. За 2 дугаар бүлэгт заасан хөтөлбөр өртөг дэмжих сангийн иргэн төлөвтэй чиглэлээр хөтөлбөр өртөг дэмжих хөтөлбөрүүдийн сангийн дэмжлэгт амрагцсан иргэдийн иргэн төлөвтэй 2020 он 67% байна. За эрүүл мэндийн даатгалд хамрагцсан иргэдийн нийт хүн эзлэх хувьд Сэлэнгэ аймгийн эрүүл мэндийн даатгалд хамрагцсан иргэдийн эзлэх хувьд 98% байгааг өнгөрсөн оны мөн үедээ харьцуулахад 3% өссөн байгаа. За дараагийн дугаарт энэ малын аймгийн хэмжээнд 1.1 сая толгой мал байгаагаас 44.8% бол хонь, 32.7% ямаа, 15.6% үхэр, 6.7% адуу, 0.2% бол тэмээс үргэлжлэж байгаа бөгөөд өмнөх оноос харьцуулахад 25.6 мянган толгой буюу 1.3% өссөн. За үүнээс бол ямаа 1.5% болоод бол ямааны 1.3% буурсан байгаа. Хаашаад аймгийн малын тоо толгойг тогтворжуулан зохистой харьцаанд барин мод аж ахуйг өсчлэн хөгжүүлж малаас авах ашигчм чанарыг сайжруулах эрдэмтэн суурин хагас суурин аж ахуйг хөгжүүлэн махсууны чиглэлийн боловсруулах үйлдвэр байгуулах малын эрүүл мэндийг хамгаалан өвчлөлгүй аймаг болж эрүүл үсийг байгуулан махан бүтээгдэхүүний экспортыг нэмэгдүүлэхээр төлөвлөсөн байгаа. Дараагийн дугаар. За.
үнийх юм. За хүрээ юу хураа авсан үр тарианы үед бол 2002 онд үр тарианы бол 139.9 мянган гаар талбай тариалт хийж 183.9 мянган тонн буюу 14 центр урагс хураа авсан. Үүнээс Улаан Буудад 125.2 мянган гаар талбайгаас 177.8 мянган тонн урагс, гаагаас 14.2, 10682 гаар талбайгаас 748 тонн, авиас 4.8 мянган гаар талбайгаас 4.4 тонн, Буруучин Буудад 945 гаар талбайгаас 823 тонн, Тэжээлийн өрмөлд 15.9 мянган гаар талбайгаас 27.9 тонн, Тосны өрмөлд 49.3 мянган гаар талбайгаас 23.5 тонн урагс хураа авч 9.5 мянган гаар талбайд услахтай тариалт хийсэн байгаа талбайд. За хураа авсан малын тэжээлүүд аймгийн хэмжээнд 16 мянган гаар талбайгаас 27.9 мянган тонн тэжээлийг хураа авч өмнөх оноос 18% нэмэгдэж 10 сумын 21 малчинд 17 тонн оюутны үрийн зэрлэг үзүүлж 46.5 гаар талбайгаас 281 тонн тэжээлийг сумын нөөцийн аюулгүй нөөцөд бүрдүүлсэн. За аймгийн хэмжээнд нийт 2.13 мянган гаар талбайгаас хүмүүс 36 мянган тонн, 3.5 мянган гаар талбайгаас хүмүүсийн ногоо 22.7 мянган тонныг хураа авч хүмүүс 26.3%, хүмүүсийн ногоо 46.6% тус тус нэмэгдсэн. За тарих наатал. За тус аймгийн аймгийн болон болон Сүхбаатар боомтоор авсан тоогоор 274.2 мянган зорчиж улсын хэд нэвтрсэн, өмнөх оноос 17% өссөн. Нийт зорчигчдын 175.7 мянга буюу 64.1% нь Монгол иргэд, 98.5 мянга буюу 35.9% нь гадаадын иргэд бол улсын дээр нэвтэж, өмнөх оныхоос Монгол иргэдийн тоо 10.5%, гадаадын иргэдийн тоо 4.2% өссөн. За эцэгтэй үйл ажиллагаа явуулж буй аж ахуйн нэгж байгууллагын тайланд тонд бизнес регистрийн санд 4114 аж ахуйн нэгж байгууллага бүртгэлтэй байгаагийн 1768 буюу 43% нь үйл ажиллагаа явуулж, аймгийн төв Сүхбаатар сум болон Вандал Ерөө сумд 2345 буюу 57%, Сайхан Хөдөр, Баянгол, Сагаанар, Алтанбол, Шамар сумд 1153 буюу 28%, бусад сумдад 616 буюу 15% нь үйл ажиллагаа явуулж байна. За үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжийн өмчийн хэлбэрийн авч үзвэл төрийн болон орон нутгийн өмчийн аж ахуйн нэгж 259, Монгол Улсын иргэний өмчийн 1496, гадаад улсын иргэдтэй хамтарсан 3, гадаад улсын иргэний өмчийн 10 аж ахуйн нэгж үйл ажиллагаа явуулж байна. За инженерийн бүрэн хангамжтай орон сууцаар хангагдсан нийт өрхөт эзлэх хувийн тухайд аймгийн нийт төрхийн 72.8% нь байшинд, 25.8% гэрт амьдарч байгааг өмнөх оныхоос амьдарч байгаа нь өмнөх оныхоос 0.2 пунктээр нэмэгдэж, байшинд амьдардаг өрхийн эзлэх хувь 0.2 пунктээр буурсан. За орон сууцны байшинд суудаг өрхийн тоо нийт өрхийн 27.7% гэдэж 2021 оныхтай харьцуулахад 13.1% нэмэгдсэн тоо үзэгдэж байгаа. За цахилгаан эрчим хүчээр зохиомын эзлэх хувьд халаалтын төвлөрсөн системд холбогдсон өрх 18.4%, цахилгааны төвлөрсөн системд холбогдсон өрх 83.5%, за төвлөрсөн усан хангамжинд 17.3%, бохир ус зайлуулалтын төвлөрсөн системд холбогдсон өрх 16.7% байгаа тоо үзэгдэж байна. За хоёр саунтрын жилийн дунд агаарламж агарын чанарын шинэлгээр энэ он PM15 ширхэглэг саунтрын жилийн дунд агаарламж нь 44 мегабит байгаа нь өмнөх оныхоос 45% буурсан хэвийн буюу агаарын чанарын стандартын шаардлаг хангасан байна. За аймгийн хэмжээнд Айн сангийн талбай 1331.2 мянга, өвнөөс айгаар хөрсөн талбай 1441 мянга,
За байгалийн 1397.4 мянган га, аягаар бүрхэгдээгүй айн талбай 406 мянган га буюу 43.6% эзэлж байна. За үндэсний цэвэр усаар хангахлаар аймгийн гадаргын болон гүний усны тоолгыг зохион байгуулж шаардлагатай үйл ажиллагааг авч хэрэгжүүлсэн. Усны хамтуулаг ихтэй Сүхбаатар орхон сумыг сонгож, орхон сумын үндний усны их үүсвэр Сүхбаатар сумын үндний их үүсвэрийн 2 дугаар өрх стандарт зөөлрүүлэх төхөөрөмжүүдийг суурилсан. За уг ажлыг гүйцэтгэсэн өмнө хамтуулагийн хэмжээг шилжүүлэхний дүгнэлтээр гаргуулж ажил болсон талчилж үзэхэд хамтуулагийн хэмжээ бол эрс буурсан. За мөн 90 сумын буган тасны үндний усны шугам солих засварлах ажил байгаль хамгийн төв сэргийлэх арга хэмжээний зардалаас 100 сая төгрөгийг бол шийдвэрлсэн байгаа. За 3 дараахан. Дүгүр. За орчны бохирлыг бууруулах эрүүл аюулгүй орчин бий болгох ажлын хүрээнд бол орчны бохирлыг бууруулах замаар иргэдийн эрүүл аюулгүй орчинд амьдрах нөхцөлийг үрдүүлэх, агаарын бохирлыг бууруулах ажлыг эрчимжүүлж, дэлхийн дулаар ууран цэвийн өөрчлөлтийн нөлөөллийг бууруулах үйл ажиллагааг эрчимжүүлэн ажилласан аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж буй албан газар, аж ахуй нэгж байгууллагууд, үйлдвэрлэгчний газрууд болон орон сууд, гэр орлын айл өрхөөс 2021 айл өрхөөс 2021-ос 22 дунджаар 23 хог хаягдлын төлөвлөсөн цэгт 41,257 тонн 3 хог хаягдлыг тээвлэж зайлуулсан. За аймгийн хэмжээнд хүн ам өдөр төлөвлөсөн Мандал, Сүхбаатар, Сайхан сумдад агаар орчны шилжилт хийсэн. За Уулуурхан албалтын улмаас эдэрсэн 1721 га талбаас жил бүр 50 га бас доошгүй талбаас нэгэн зэрэгэд хийж байна. За нийгэм соёлын эрх. За Монголын улс хэцэн соёлын компани 10 төрөнд төргийн төсөв төртөлтөй 960 хүртэл сургуулийн байгууллагыг өөрөө хөнгө 90 суманд орж 2020 оны 9 сарын 14-нд ашиглалтанд хүлээлгэн өгч сурч бодлосрох таатай орчингууд үрдүүлсэн. За Оросын албаны улсын Бөрөөдийн Будаамтх улсын боловсрол шинжилгээний яамны төлөөлөлтөөр 2 удаа дэргийн уулзалтыг зохион байгуулж Сэлэнгийн аймгийн эрхий боловсролын лабораторид 4-р сургуулийн төвчлэн орос хэл сурахад зориулсан эдврийн кабинетийг байгуулав. За Сүхбаатар сумын эрхий боловсролын 1-р сургууль дээр орос хэлний төвийг нээн оросын шилбан соёлын төвтэй хамтран ажиллах гэрээг байгуулан ажиллаж байна. За шилдэг үтэл хэлдэг уран бүтээж Төв орнуудын мэрэгжлийн чуулгуудын урагдаанд наадамд оролцсон Сэлэнгийн аймгийн ардын дуу хүжиг Сэлэнгийн дэлгэц чуулга, за дуу хүжигийн мөнгө ороо чуулга бол 20 сая төгрөгийн санхүүгийн дэвшлиг үзүүлсэн. За нүүдэлчин дэлхийн соёлын фестивалд аймгаа төлөөлөн оролцсон 61 өвлөн уламжлалтнаас өвлөн уламжлалтнаас аймгийн цэцэргийн нүүдэлчингээс 30 сая төгрөгийн дэвшлиг үзүүлсэн байгаа. За аймгийн хэмжээнд 300 гаруй соёлын бит бус өвлөн уламжлалтыг сурталчилсан таниулах түгээн дэлгэрүүлж шавь сургуулийг аймгийн хэмжээнд 36-аа зохион байгуул. Соёлын бит болон бит бус үйлдвэр уламжлалч 61 хүнийг байгууллагын цахим болсоор олон нийтэд танилцуулж алдаршуулах ажлуудыг зохион байгуулсан. За аймгийн нэгдсэн музей 1971 онд бүтэцлийн музей нэртэй байгуулагдаж 2004 онд аймгийн иргэдийн төлөөлөлтийн хурлын шийдвэрээр аймгийн нэгдсэн музей нэртэй болж одоо хөдөлгөөн үйл ажиллагаа явуулж байна. Нэгдсэн музей 1921 оны ардын хувьсгалд оролцсон бастсан зэргүүдийн эд чиглэж байсан эд зүйлс, ардын хувьсгалын түүхтэй холбоотой эд зүйлс, уран зураг, сэлбэр, хөөмөл, баримт зэрэг 3200 гаруй үлдвэрийг хадгалан хамгаалж иргэд олон нийт бүгд залуус болон гадаадын зууч зэрэг 14,000 гаруй иргэдэд үйлчилж музейн боловсруулалтын чиглэлээр музей үзэрмүүдийг төшөглөн хүүхдийн болон Монгол Яс Заншлыг өргөлдөн уламжлуулах тал дээр олон хэлбэрт сургалт мэдээлэл өгөөж мэдлэг олгохыг нэмэгдүүлж соёон гэрэл ажлыг зохион байгуулж байна.
Хоёрдугаар бол тусгай хэрэгцээ онцлог хэрэг ашиг бүхий бүлгийн гемтрик гемтрээс сурсан хэрэгчлэгдэр зохион байгуулсан ажлын үр дүн талаар. За аймгийн хэмжээнд 2002 он 700 нийт 775 гемтрик бүртгэгдсэн урд оны мөнгөтэй харьцуулахад 138 хэрэгээр буюу 21.7% өссөн. За үүн дотроо сотуугаар гемтрик бүртгэгдсэн гемтрик 222 бүртгэгдсэн. Урд онтой харьцуулахад 34 буюу 18% өссөн байгаа. За иргэдэд очилтсан хохирлыг бүхэн төлөвлөлтийн хувьд бол төвшин 42% байгаа нь өмнөх оны өмнө үеэс 11.4% буурсан түүнтэй. За 2020 оны жилийн эцсийн байдлаар очилтсан гэмтрийн улмаас очилтсан хохирол 5 тэрбум 663 сая 960 мянган төгрөг бөгөөд нөхөн төлөвлөсөн хохирол өмнөх оны өмнө үеэс 11.4% буурсан тооцоолт байна. Хөөцө дотоод хэргийн яам Азийн хөгжлийн банктай хамтран хэрэгжүүлсэн хүүхд эмэгтэйчүүдийн эсрэг гэр бүлийн хөгжлөлтөд тэмцэх төслийн хүрээнд 198,409,333 төгрөгөөр төр хамгаалах байрыг бүрэн ашиглалтанд оруулж үйл ажиллагаанд ашиглаж байна. За хүүхд эрхийн хөөцө хороо 2020 онд 4 удаа хуралдаж гэн төрөлт холбогдсон хохирцсан хүүхдүүд болон хүүхд хамгааллын хариу үйлчилгээ сэтгэл зүйн зөвлөгөө үзүүлж ажилласан. За тусгай хэрэгцээ онцлог ашиг сонирхол бүхий хүмүүсийн эрхийг хүндэх хамгаалагч чиглэлийн сурвалж сурчлаа холбогдох байгууллагын төлөвлөгөө гэрээ үүргэл тусгадан хэрэгжиж байна. Аймгийн гэмтрэл сурчлаа билэх ажлыг зохицуулах салбар зөвлөл, аймгийн цагдаагийн газар, гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газар, сумдын хамтарсан багуудтай хамтран бүгд эрсэлт өртөж болшгүй газрууд хяналт шалгалтын ажлыг тогтмол зохион байгуулж өдөрлөмж гарган 17-6 тооны хамруулсан 2020 оны 9 сарын 24-нд өрөөс 1 сарын хугацаанд тохион байгуулж үр дүн тооцсон байгаа. Аймгийн хэмжээнд хүүхдийн эсрэг үүдэгдэг гэмтрэг насан туршийн хүнээс болон хүүхэд холбогддог гэмтрэгийн шалтгааны үстийг судалж эртөөс өрсөн зэрэг зорилгоор хүүхд хамгаал тэрэмжлүүлээ. Нэгтэй ерөнхий харамжаа мөн хүүхдийн эрсдэлтэй зурсан сэргийлээ унаа чөвхөл электрон тамхи зэрэг тусгаасан харамжаа аймгийн гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газар мандал Баянгол сумын гинтэргийн зурсан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөлтөд хамтран таны оролцоо хамгийн чухал сэдвэрт тусгаа харамжаа 30 нийтлээ 30 орчим сургуулийг хийж 481 иргэн 937 сургуулийг томлсаа. За 3 дугаар үлэг тулгамдсан тулгамжийн хүний эрхийн зөрчил. Хэрэгдээс ирүүлсэн өрөвлөлт гомд шийдвэрлэлийн талаар аймгийн хэмжээнд төрийн байгууллага албан тушаалтанд 2022 онд нийт 3522 иргэн хандаж санал төсөл өрөвлөлт гомд гаргаснаас 3441 иргэний өрөвлөлийг хуулийн хугацаанд нь шийдвэрлэж хариу өгсөн 97.7% байгаа бөгөөд нийт ирсэн өрөвлөлт гомдлыг 2021 онтой харьцуулахад 1949 буюу 35.6% буурсан үзүүлэлттэй. За аймгийн бүх шатны байгууллагууд эрдэс ирсэн өрөвлөлт гомдлын шийдвэрлэлийг хэрэгжүүлж 14 хоног шийдвэрлэлтэй хариуг нь хүргэж ажилласан. За энэ хугацаанд таныг сонсдог ярамжийг мөн төлөөлөгчдийн үдэртэй хамтдан зохион байгуулж 400 гаруй иргэдийн санал хүсэлтийг хүлээн авч шийдвэрлэлсэн. За Монгол Улсын Иргэний сайдын 2022 оны 12 дугаар сарын 9-ний өдрийн 214-р захирамжийн дагуу иргэдээс төрийн байгууллага албан тушаалд гаргасан өрөвлөлт гомдлыг хууль тогтоомжийн хүрээнд судлаж тодорхой шийдвэрлэх ажлын хэсгийг аймгийн сэтгэлгээ 2022 оны 12 дугаар сарын 9-ний өдрийн АД ороо 526-р захирамжаар байгуулан аймгийн хэмжээнд шийдвэрлэдэг байсан 183 үйлдлийг шийдвэрлэн хариу халуудах иргэд хөрвүүлж ажилласан байгаа. За байгаль орчны чиглэлээр аймгийн нутгийн төсвийн хэмжээнд энтийн нуруунаас хамаарах 777 зүйл урамбол Монгол дагуурын уулын хэрийн ариунд хамаардаг 946 зүйл урамтай. За тэдгээрийн дотор энтийн нуруунд 16 зүйл мод 124 зүйл 844 зүйл өвсөг урамтай байдаг бол Монгол дагуурын ариунд 946 дээд урамтай зүйлсний 13 зүйл мод 107 зүйл сөөг 836 зүйл өвсдөг урмууд ургадаг гэсэн судалгаа сүүлийн жилүүд судалгаа бий. Сүүлийн жилд уур амьсгалын дулаарал сүлжилт бичээрийн хэд ашиглалт малын тоо толгой болон бичээрийн даацыг үл харгалзан
олноор бүгнэж би шинэ мачид хяналтгүй бэлчээрийн талбай эдийн засгийн ач холбогдлын газарт учирч би хэд ачаад уул уурхай болоо хүний бусад үйлээс бодоос байгалийн ургамал тагтсан хүрээ хумигдан нөөцөн жилээс жил томсдож хоцрон газрын хүн ам бүтмчний тоо өсч өвдөлт үүсгэх нэмэгдхийн хэрээр агаар хөрс улсны бүхэрлийн төвшин зөвшөөрөх хэмжээс давх тохиолдлууд гарч байгааг анхаарал хандуулсан зүйтэй үзсэн. За дөрөвдүгээр санал хэл. Хүний эрхийн хамт үндэсний өдөр болгын баримт бичгийн хэрэгжлийн явц байл үр дүнд кен шинжилгээ хийгээд дүгнэлтээр хөтлөрийн зорилттой ажлуудаас хүний эрхийг хангах орон нутгийн үйл ажиллагаа хүний улс төрийн эрхчлөлөө төрийн алба хашиг эрдэлтэн нэгдэх мэдээллийн эрхчлөлөө үдэт бодлоо илэрхийлэх хөдөлмөрлөх эрхийг хангах төрөөс тулцаа нийгмийн хамгаалалт хүртэх эрхийг анхаар төлөвсөн багц ажил арамжинд хэрэгжил хангалтгүй байна гэж үзсэн. Хангалттай нүцсэн эрүүл аюулгүй орчинд амьдрах эдийн засгийн болоод оюуны өмчийн эрхийг хангахаар төлөвлөсөн ажлуудыг хэрэгжилд анхаарч ажиллах шаардлагатай нүцсэн байгаа. За мөн хүний эрхийг хангах үндсний өдрийн хэрэгжил төлөвлөсөн ажил арга хэмжээг хэрэгжүүлэх үйл ажиллагаа хэрэгжлийн үр дүнд хийсэн хян шинжилгээ үнэлгээс хөтөлбөрийн хэрэгжил дараах хэрэгжилд дараах үр дүн олд амжилт алдаа дутлалд оршиж байна гэсэн дүгнэлт төрсөн. Хуулиар үнд хуулиар зөвшөөрөгдсөн мэдээлэлээр хангадаж энэний иргэний эрхийг хангаж аймаг сумын засгийн тамгын газруудад иргэдэд мэдээлэлээр үйлчлүүл бий болж үйл ажиллагаа нь тогтмолцсон. Нутгийн захааны болон төрийн үйлчлэгээний байгууллагуудад үйл ажиллагааны эд тод байдал ахиц гарч зорилт чиг үүрэг үйлчлэгээний арга хэлбэр дүрм журам төлбөр хураамж хариуц гадам тушаалтан зэрэг мэдээллүүдэд эд тод сурталчлах байдал хэвшил болсон. За иргэдийн нэгдсэн төрийн бус байгууллага нутгийн захааны байгууллагын хамтын ажиллагааны тогтсон арга хэлбэр бий болж аймгийн засгаас хүний эрхийг хангах эрхийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг төрийн бус байгууллагуудтай хамтын ажиллагааны гэрээ байгуул ажилладаг болсон. За хүний эрхийн төлөв байдлын судалгаа тамталтыг хэсэгчилсэн байдлаар явуулж дүгнэлт гаргаж нутгийн төр захааны байгууллагын бодлого шийдвэр тусах ажлын эхлэл бий болсон. За санал 2020 оны 2020 хэмтрэгийн үзүүлэлтээс авч үзвэл нийт аймгийн хэмжээнд 775 гинтэр бүрдснээс дотоогоор үлдсэн гинтэр 34 буюу нийт гинтэрт 18% гэдэж байгаа нь архтан сатурснаас үүдэлтэй гинтэргийн шалтгаан болж хүний эрх зөрчилдөх төр болж байгааг анхаарах. За аймгийн нэгдсэн бүлэн мөзөө өдрүүдийн олон төвөртэй орчин үеийн техник технологийн гэрчлэлийг ашиглан виртуал хэлбэрээр хүрэх ажлыг зохион байгуулах. За дараагийн дугаар хүний эрхийн талаарх гадаад орны туршлагаас судлах хүний эрхийн мэдлэг болох сайн туршлагыг нэвтрүүлнэ. За дэлхийн нийтэр хоцрон газрын агаарын бохирдлыг бууруулах хөрсний идэвхтэйс хамгаалах уур амьсгалыг зөөлрүүлэх дуу шуугины намдах хотын өв үзмжийн нэмэгдүүлэн хүн амын эрүүл амьдрах орчныг бүрдүүлэхэд зүлэг мод сөөг тарьж цэцэрлэгжүүлэн ногоон байгууламж эзлэх талбайн хувь хэмжээг таг үргэж нэмэгдүүлэх. За цаашид хүний эрхийг хангах үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд иргэд олон нийтийн оролцоо нэмэгдүүлэх идэв санаачлалыг өргнүүлэх иргэний эрх үүргийн нийлэлийг хангах иргэдээс төр нийгэм хамт олонний өмнө хүлээсэн үүргээ биелүүлэх гомсор сэтгэхүйг дээшлүүлэх хувийн өвчтийн байгууллагын эзэд ажилчдын хүний эрхийн боловсрол мэдлийг сайжруулах төлөв анхаарал зэрэг асуудлыг анхаарсан ажиллах зүйтэй гэж хандлагыг гаргаж байна. Анхаарч тасна байлаа. За Сэлэн аймгийн хүний эрхийн төлөв байдлын талаарх илтгэлийг танилцуулсан танд талархаж байна. За журмын дагуу хүний эрхийн үндэсний комиссийн орон нутгийн төлөөлөл тайлбар илтгэлтэй холбоотой байр сууриа илэрхийлэхээр байна. Таныг микрофон дүрья. Бано самэно та бүхэндийн өдрийн мэндийг хүргэе. За намайг Гантлаг гэдэг хүний эрхийн үндэсний комиссийн Сэлэн аймагт хэрэгжүүлэх өдөр ажилладаг юм хүн байна. За аймгийн засаг даргын тавьсан илтгэлтэй танилцсан. За энэ илтгэлтэй холбогдуулаад Сэлэн аймагт яг тулгамдж байгаа хүний эрхийн нэг дөрвөн асуудлын хүрээнд та бүхэндээ нэг мэдээлэл товчхон мэдээлэл хийж оролцсноо. За эхний асуудал маань бол энэ боловсролын салбарт их асуудал буюу энэ ерөнхий боловсролын сургуулийн татварын асуудал.
тулгунтсан асуудал маань бас болж өгч байна гэж үзэж байна. За хүнийхэн үндэсний комиссийн зүгээс 2022 онд нийтдээ улсын хэмжээнд 66 одоо хяналт шалгалтын үйл ажиллагаа зөвхөн дотор байртай холбоотой энэ шалгалтын үйл ажиллагаа явуулсан. За үүний одоо 10 одоо объектт нь бол манай Сэлэнгэ аймаг хяналт шалгалтаа хийсэн байна. За энд нь болохоор Мандал сумын 1-р дунд сургуулийн ерөнхий боловсролын сургуулийн дотор байр, за Мандал сумын 4-р дунд сургуулийн дотор байр, за Мандал сумын хэрэг тосгоны ерөнхий боловсролын сургуулийн дотор байр, за Сүхбаатар сумын 1-р сургуулийн дотор байр, за Сүхбаатар сумын мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн дотор байр, за Алтан Булаг сумын ерөнхий боловсролын дотор байр, за Баруун Бүрэн сумын ерөнхий боловсролын дотор байр, Санд сумын ерөнхий боловсролын сургуулийн дотор байр, за Орхон сумын ерөнхий боловсролын сургуулийн дотор байр, за Орхон Туул сумын ерөнхий боловсролын сургуулийн дотор байр гэх 10 объектын дээр хяналт шалгалт хийж ажилласан. За энэ хяналт шалгалтын хүрээнд бол хүний эрхийн үндэсний комиссийн зүгээс 7 зөвлөмж 1 шаардлагыг хөргүүлж ажилласан. За 1 шаардлага маань болохоор Мандал сумын засаг даргад хөргүүлж ингэж ажилласан байж байгаа. За зөвлөмж шаардлагын биелэлт бол 100% хангалттай биелсэн. За энэ дотор хяналт шалгалт хийж явах хугацаанд бол энэ дотор байранд бол за хүүхдийн эрхийн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийн хүрээний асуудал одоо хөндөгдөж байсан. За энэ дотор байрыг стандартын дагуу ашиглахгүй байгаа асуудал маань бас яригдана. За энэ дотор байртай холбоотой энэ стандартын бус ашиглалт нь ямар ямар ашиглалтууд байсан бэ гэхээр энэ дотор байрны өрөөнүүдийг одоо агуулах байдлаар ашиглаж байгаа асуудал гарч байсан. За энэ дотор байрны өрөөнүүдийг бас айлт одоо түрээслүүлэх байдлаар чөрчил илэрч байсан. За гадны оюутны сурагч нарыг байлгах зорилгоор бас энэ багш ажилчдыг байлгах зорилгоор за манай Орхон Туул сумын дотор байранд бол бүр зочид буудал байдлаар ингэж ашиглаж ирсэн өрөөнүүдийг ашиглаж ирсэн ийм зөрчлүүд гарч ирсэн. Тэгэхээр энэ зөрчлөлтөр бол зөрчлүүдийг арилгах тал дээр бол анхаарч ажиллах зүйл гарч байна гэсэн үг. За хөдөлмөрлөх эрхийн асуудал буюу хоёр дахь асуудлын хүрээнд бол манай Сэлэнгэ аймгийн хэмжээнд бол одоо энэ ажлын байрны дарамттай холбоотой асуудал одоо маш их гарч байна. За хүний эрхийн үндэсний комиссийн Сэлэнгэ аймгийн ажилтны хувьд гэх юм бол хууль зүйн зөвлөгөө өн төлбөргөө өгдөг байгаа. За комиссийн хуулиараа за бас мөн хүний эрх хэрэгчлөлтөд холбоотой гомдол мэдээлэл хүлээн авч ажилладаг. За 2022 оны хувьд гэх юм бол нийтдээ одоо 71 иргэнд хууль зүйн зөвлөгөө өгч ажилласны хөдөлмөрлөх эрхийн хүрээнд бол 50 иргэнд нь одоо ингэж өгч ажилласан юм байж байгаа. За энэ тэр тусмаа энэ ажлын байрны дарамттай холбоотойгоор бол хөдөлмөрлөх эрхийн асуудлын хүрээнд бол 2022 онд 7 гомдлыг одоо шийдвэрлэн хүлээн авч шийдвэрлэн ажилласан. За 2023 оны одоо эхний хагас жилийн байдлаар гэхэд 6 гомдлыг одоо энэ ажлын байрны дарамттай холбоотой гомдол ирсэн байдалтай байна. За энэ ажлын байрны дарамттай холбоотой асуудал маань бол энэ аймаг сумдын удирдлагууд болон аль багш нарын энэ ажлын байрны дарамттай холбоотой мэдлэг ойдлголт одоо дутмаг байгаагаас үүсэлтэй одоо үүсэн гарч байгаа гэж үзэж байна. За энэ ажлын хүрээнд бол энэ нөлөөллийн арга хэмжээ зохион байгуулах, за сургууль сурчилгааны арга хэмжээг үе шаттайгаар зохион байгуулах шаардлагатай байна гэж үзэж байна. За энэ гурав дахь асуудал маань буюу энэ гэр бүлийн хүчирхийлэлтэй холбоотой асуудлын хүрээнд бол та бүхэн бас сая аймгийн ихтгэл дээрээс бас та мэдээлэлтэй танилцсан баг. За энэ гэр бүлийн хүчирхийлэлтэй холбоотой асуудлын хүрээнд энэ бэлгийн болон одоо бие махбодны бодиттой холбоотой энэ хүчирхийллийн та бүртгэл бол одоо энэ аймаг орон нутгийн хүрээнд бол бүртгэгдээд ингээд анхаарал хандуулад ажилладаг юм сайн байгаа. За гэтэл одоо энэ нөгөө гэр бүлийн хүчирхийллийн хоёр бусад хоёр хэлбэр буюу сэтгэл санааны хүчирхийлэл буюу эдийн засгийн хүчирхийлэл энэ асуудлын талаар одоо яг тоо мэдээлэл байхгүй одоо яг энэ талаар анхаарч ажиллахгүй байгаа асуудал гарч байгаа. За манай Сэлэнгэ аймгийн ажилтан гадлоо миний
над дээр ирсэн гомдлын хүрээнд гэх юм бол гомдлын шууль зүйн зөвлөгөөний хүрээнд гэх юм бол энэ зөвхөн гэр бүлийн хүчирхийллийн сэтгэл санааны болон эдийн засгийн илбэртэй холбоотой 12 одоо иргэнд хууль зүйн зөвлөгөө өгчөн гэж ажилласан юм байна. Тэгэхээр энэ сэтгэл санааны болон эдийн засгийн хүчирхийлэлтэй холбоотой зүйл дээр анхаарч ажиллах шаардлагатай байна гэсэн үг. За дөрөв дэх асуудлын хүрээнд бол энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хүртээмжтэй орчны талаарх энэ зүйл дээр бас манай орон нутгийн бол бас анхаарч ажиллах шаардлагатай болсон байна. За Хүнэрхэн үндэсний комиссын Сэлэнгэ аймагт ажилтан миний хувьд бол өнгөрсөн 2022 онд хууль эмнэлтийн байгууллагууд болон төрийн байгууллагууд дээр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хүртээмжтэй орчны талаар хэн шалгалтыг зохион байгуулж ингэж ажилласан. За энэ ажлын хүрээнд бол стандартыг одоо барьж ажиллахгүй байгаа асуудал бол манай аймгийн хувьд бол бас гарч байна. За энэ налуу замын асуудал яригдана. За энэ дээр бол аймгийн засаг даргын зүгээс бол тодорхой чиглэл өгөөд захирамжаа өгөөд одоо бүх төрийн болон төрийн бус байгууллагууд маань налуу зам одоо энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хүртээмжтэй орчныг сайжруулах талаар ажлуудыг зохион байгуулах чи гэсэн энэ захирамж чиглэлүүдэд өгөөд ажилласан ч гэсэн одоо тухайн байгууллагуудын хийж байгаа налуу зам нь бол одоо стандартын бус одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэн маань өөрөө тэр налуу зам дээрээ унж хүртэх асуудал үүсэх ийм өндөр эрсдэл үүсэт байгаа аймгийн хэмжээнд үүсэж байгаа ийм асуудал байна гэсэн үг. За мөн бас энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдтэй холбоотой энэ төрийн үйлчлэгийг авах энэ асуудлын хүрээнд энэ нойлын асуудал төрийн байгууллагууд маань дотроо одоо энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хүртээмжтэй орчин бий болгох тал дээр энэ нойлын асуудлыг бас хийж одоо хэрэгжүүлэх ийм байгаа гэдэг ийм саналтай байна. За энэ хүрээд миний мэдээлэл маань өндөрлж байна. Та бүхэн анхаарлаа хандуулсанд баярлалаа. За Хүнэрхэн үндэсний комиссын орон нутгийн төлөөлөл ганц талх танд баярлалаа. За журам зааснаар хэрвээ тухайн аймгийн талаарх хүнэрхэн төлөв байдалтай холбогдуулан зэрэгцээ тайлан төрийн бас байгууллагаас ирүүлсэн бол бид одоо сонсох ёстой. Тэгээд өнөөдрийн байдлаар ажлын албанд ямар нэгэн төрийн бас байгууллагаас зэрэгцээ тайлан ирээгүй байгаа учраас шууд асуулт хариултын хэсэг маань ирсэн. Би ажлын хэсгийн гишүүдийн бичгээр ирүүлсэн саналыг та бүхэнд уншиж сонсхийн та бүхэн тэмдэглээд аваарай. Мөн одоо цахимаар оролцож байгаа ажлын хэсгийн гишүүн шууд асуух хүсэлтэй бол гараа өргөөд нэрээ хэлээд аль байгууллага төлөөлж байгаа хэлээд асуугаарай гэж хөксөх байна. За ажлын хэсгийн гишүүдээс ирсэн саналыг гэх юм бол газар өмчлөх асуудалтай холбоотой иргэдийн өрөвдөл гомдлыг хэрхэн шийдвэрлэдэг вэ гэсэн асуулт байна. Олборлох уул урхаатай холбоотой асуудал үүсч байсан уу? Хэрвээ олборлох уул урхаа байдаг бол хүний эрхийн нөлөөллийн үнэлгээ хийсэн туршлага бий юу гэж асуусан байна. Мөн газар тариалан эрхлэгч болон газар тариаланч болон матчны дунд ямар нэгэн зөрчил үүсдэг үү? Үүнийг хэрхэн шийдвэрлэдэг вэ? Гуравдугаар асуулт. Дөрөвт аймгийн нутаг дэвсгэр дээр хүртээмжтэй орчныг бүрдүүлэх талаар аймгийн төвшөнд гаргасан шийдвэр хуваарьсан нөөц байдгүй бий юу? Тав ахмад насны эрхийг идэвхжүүлэх талаар асуудал танай аймагт байдгүй. 6 хүүхд хамгааллын чиглэлээр тулгымцсан асуудал байна уу? Ялангуяа сургуулийн дотор байранд хүүхдийн сайн сайхан болон аюулгүй байдлыг одоо хэрхэн анхаарч байна вэ? 7 хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд зориулсан тусгай анги танхим цэцэрлэг сургууль ажилтгүй. 8 сүм хийдийн үйл ажиллагаанд хэрхэн ял тавьдаг вэ? Лам хүүхэд шавлан суудаг нөхцөл байдлыг хэрхэн анхаардаг вэ гэсэн байна. 9 байгууллагын эрхийн талаар дагансан тайлан судалгаа бий юу? Үүнийг бас сая илтгэсэн тайлангаа бичгтээ оруулсан уу? Үзсэн үү, судсан уу? За аймгийн төвшөнд тэгш бус байдал, ялгарлан гадуурхалтын талаар анхаарч хийсэн судалгаа
эсвэл шийдвэр байдгүй. За 11-т шилжин суурьшигч иргэд одоо хөдөлгөөнт иргэд одоо тодорхой удирдлагын шин чанартай ажил хийгээд эсвэл тодорхой хугацаанд амьдарч байгаа шилжин суурьшдаг юм. Явуулын шилжин суурьшсан иргэдийн талаар тоо мэдээлэл судалгаа нөхцөл байдлын үнэлгээ дүгнэлт бий юу гэж ажлын хэсгийн гишүүдээс асуусан байна. Тэгээд цахимаар оролцож байгаа ажлын хэсгийн гишүүдээс асуух асуулт байвал гараа өргөөд бас нэрээ хэлээд байгууллагаа хэлээд асууж болно. Асуух асуулт байвал асууя. За бичгээр мессежээр ирж байгаа асуудал дээр хоёр зүйл байна. Орон нутгийн хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийг ханга зөвлөл байгуулагдаж ажилтгүй энэ зөвлөл хэр олон хуралцсан бэ? Ямар шийдвэр гаргаж, ямар асуудлыг шийдвэрлэж авч байгаа вэ гэсэн хүний эрхийг ханга хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийг ханга зөвлөлийн тухай яаж ажиллаж байгаа тухай асуулт ирж байна. Мөн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийг боловсролд хамруулах чиглэлээр ажиллах ёстой зөвлөл ажлаа хийж байгаа юу? Энэ дээр ямар ахас дэвшил байгаа вэ? Хэрхэн шийдвэрлэж байгаа вэ гэдэг асуулт байна. Ингээд нийтдээ 13 асуулт та бүхэнд асуухаар чагсааж өгсөн байна. За өгслэн бэрхшээлт хөтөлбөр эцэх юм бол тоо. За өдрийн мэндий. За Сэлэнг аймаг боловсролт хамрагдлыг дэмжих зөвлөлөө байгуулаагүй байна гэж одоогоор бол яг сургууль хамрагдлыг дэмжих зөвлөл гэдэг 2019 оны шийдвэртэйгээ явж ирсэн. Тэгээд одоо яг боловсролт хамрагдлыг дэмжих зөвлөлөө байгуулж байгаа юм. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд хамруулахар яг ямар арга хэмжээнүүдийг авч байгаа вэ? Энэ жилийн хувьд одоо нөө 6 настай хүүхдүүдийн эсэлттэй холбоотойгоор үйл ажиллагаануудыг эхэлж гин үү? Ясамаар байна. За. За баярлалаа. Та бүхэн шаардлагатай гэж үзвэл холбогдох мэрэгчлэлтнэр нь за энэ асуултыг би хариулах хэрэгтэй байна. Энэ 2 3 асуултн дээр би хариулъя гэд шууд микрофон дор очиод хариулж болно шүү. За бүгдд нь энэ өдрийн мэдээ хүргэе. Сэлэнг аймгийн улсын бэтгэлийн дарга Саран Чимэг байна. За хүний эрхийн одоо бас нэгэн том эрх бол энэ газрыг Монгол улсын газар иргэнд одоо газар өмчлөх тухай хуулийн дагуу одоо манай улсын бэтгэлийн эзэн газар эзэмших ашиглах за мөн газар өмчлөх одоо эрхийг бүртгэдэг байгаа. Манай дээр бол ерөнхийдөө энэ оны хагас жилийн 5 сарын 18-ны байдлаар 7634 газар өмчлөх эрхийг бид нар бүртгэсэн байна. За мөн газар өмчлөх эзэмших ашиглах эрхийг бид нар одоо цахимаар хүлээж аваад газар хот байгуулалтын газраасаа цахимаар хүлээж авч илгээд байгаа. Энэ бол маш том одоо ажил байгаа. За энэ газрыг бол газар чигийн менежер ороод манаар илгээгээд манай хотод ий дугаарыг ургаж олоод энэ дээр бол маш сайн хамтарч ажиллаж байгаа. Энэ бүртгэлийн дагуу 2409 иргэнд одоо газар эзэмших ашиглах одоо эрхийн бүртгэлийг хийсэн байна. За газар өмчлөх хэрэгтэй холбоотой болон ашиглах одоо эрхтэй холбоотойгоор аль нэг одоо хүний эрхтэй холбоотойгоор маш ноцтойгоор зөрчигдсэн асуудал бол сүүлийн 5 жилд одоо манайх гараагүй байдаг. За өмчлөлийн гэрчлэгийг олгох асуудлыг бодоод бид нар аль болох хүнд нь одоо гардуулж өгдөг. За мөн одоо энэтэй холбоотойгоор захирамжууд бол ерөнхийдөө хуулийн дагуу хийгдээд одоо манайх бүртгэлийн байгууллагад бүртгээд явж байгаа байгаа. Байгаль орчин айлчлалын газраас хариулж байна. Холбоолох уулбархан та холбогдлоо хүний эрхийн нөлөөллийн шинжилгээ хийлгэж байгаа.
За бүгд өдрийн мэнд боловсролын газрын мэрэгчэн боловсролд хариуцсан мэрэгчлэн байна. Дараа манай хотод сургалтаа учраас төг газраа төлөөлөө ирсэн байна. За боловсролтой амарлтаа энэ хүүхд хамгааллын бодлого хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн одоо тусгай хэрэгцээ зөвлөг юу бол манай тусгай сургууль гэж байдгүй. Нийт 35 сургуулаас 20 сургуульд насан туршийн боловсролын багш ажилладаг. Цэцэрлэгүүдэд мөн 43 цэцэрлэгээс 23-4 цэцэрлэгт нь өвчлөлийн бэрхшээлтэй хүүхдүүд өөр ингээ ингээд хамрагдчих явдаг. Багш нараа чадваржуулах сүлийн нөгөө арга зүйн сургуультуудад бол сүүбийн багш нар олон багийн багш нар хамрагдж байгаа. Саяхан одоо энэ 6 сард 3 сард болохын сургуульд хойшлогдоод багийн багш нар болон сургууль цэцэрлэгийн удирдлагуудад энэ тэгш хамруулах сургуулийн талын сургуулийн өнүүд бол зохион байгуулагдчих явж байгаа. За баярлалаа. За Сүлэнг аймагт одоо бусад аймаг хот нийслэлээс шилжиж сурч байгаа иргэд бол ерөнхийдөө оны байдлаар 3000 гаруй иргэд ирж одоо суршиж явдаг. За энэ дээр гарч байгаа бол гол асуудал нь бол шилжиж сурч хөдөлгөөнийг бүртгэхэд одоо иргэдээс одоо бичиг баримтыг бүрдүүлбэр дээр нэлээд бас жоохон маргаан үүсдэг. Энэ тал дээр жишээлбэл одоо манайх чи газар тариалангийн бүс учраас мал бүхий иргэд маш ихээр орж ирдэг. За ингээд эхний эйжент бол одоо тухайн иргэн орж ирчээ дараас нь одоо малтайгаа маш олон иргэд орж ирж ялангуяа орхон туул энэ сумууд дээр жоохон маргаан үүсдэг. Гэхдээ энэ нь одоо улсын бүтэцлийн чиг дээр бол зөрчил үүсэхгүйгээр бид нар одоо иргэдээ болоод бүртгэж авдаг. За мал бүхий иргэд дээр бол шилжин сурч хөдөлгөөн дээр жоохон маргаан үүсдэг юм ганц зэг тохиолдол байдгаа. За мөн шилжин сурч ирж байгаа иргэд маань ихэнхдээ 16-18-аас доош насны хүүхдүүдээ одоо өөрсдөө шилжиж авчрахгүй байгаа байдлаа нөгөө хүүхдийн мөнгөнд одоо холбоо одоо орох авах энэ дээр нэлээд үүссэн. За хүүхдийн мөнгөтэй холбоотой бол 18-аас доош насны хүүхдийг бол ээж аавынх нь хаягн дээр бол аймгийн хэмжээнд бүрэн авч дуусч бүртгэсэн байгаа. За энэ дэх хадгалалтаар мөн боловсролын салбар руу 6-аас дээш насны бүх хүүхдүүд бол хаяггүй одоо тодорхой хаяггүй гэдэг бүртгэл дээр байсан 2100 гаруй юм тодорхой нөгөө ээж аавынхаа оршин сууж байгаа хаяг дээр ирээгүй байгаа хүүхдүүдээ бид бүгдэн энийг хүчлэн бүртгэж авч ингэж хүүхдийн хайлыг бас хангаж ажилласан байгаа. За манай холбогдсон хүмүүс ямар сайн хариулж байна. За одоо энэ малчит тариаланчдын хоорондын асуудлаар сая асуулт асуусан. За энэтэй холбоотой бол ер нь манад зөрчил их гардаг. Яагаад гэвэл Монгол Улсын засгийн газраас гарсан тогтоолоор манай 56 багагүй 17 сумын маань 16-нд нь одоо энэ газар тариалангийн тухай хууль батлагдаж явсмаа. За энэтэй холбоотой намрын цагт бол ялангуяа малчит тариаланчд хоёрын дунд бол маргаан бол гардаг аа. Энэ бол манай аймаг тохиолж байгаа хамгийн түгээмэл одоо зөрчлийн нэг. За яагаад гэвэл манай Сэлэнг аймагт бол одоо бидний тооцоогоор бол газар тариалан эрхэлж байгаа бүс нутгад байгаа малын бэлчээрийн даац бол 2.5 дахин өссөн байгаа. За манай судалгаагаар болох юм бол манай Сэлэнг аймагт бол 700 мянган мал одоо байна гэсэн ийм тооцоо судалгаа гарсан бол өнөөдөр Сэлэнг аймгийн 22 оны жилийн эцсийн байдлаар бол 1.9 сая долгой малтай байдаг. Ийм үнцээс үндсээр газар тариалангийн тухай хууль болон малчтын хооронд ялангуяа намар цагт бол одоо энэ тариан талбанд мал орсноос ууж тариаланчид малчит хоёрын дундх маргааны асуудал бол нэлээд өндөр үүсдэг ийм аймагуудын нэг байгаа. Энэ одоо тал дээр бол бас нэлээд одоо малчит тариаланчид хоёрын хооронд маргаан үүсэх. За энийг бол одоо сум багийн засаг дарга за газар тариалан хөдөөжихүйн чиглэлийнхэн маань одоо энэ дээр одоо зохицуулт хийд очдог гэсэн хэдий ч одоо малын тоо толгой өндөр өссөн учраас газар тариалангийн хуулиараа одоо газар тариалангийн талбайн хэмжээг нэг 500 метрээс одоо дотгошоо малын одоо өвлжээ хашаа байхгүй гэсэн юм хуулийн заалтаа бол тариалангчд мань байдаг. Гэтэл одоо манай малчит маань одоо энэ хууль гарахаас өмнө бол ер нь бол
юу 500 метр хэтийл газар тарайлгийн талбайгаас одоо 50 метрийн зайтай ч юм уу 100 метрийн дотор байх одоо ийм өвлжээ хашаа байдаг учраас энэ дээр бол ер нь одоо малч тарайлжийн дунд бол ийм зөрчилтөө бол их үүсдэг. За энэтэй холбоотой бол аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар бол анх 2000 9 онд манай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 20 дугаар тогтоол гэж гарсан байдаг. За энэ нь болохоор газар тарайлгийн одоо үйл ажиллагаа явуулж байгаа бүс нутагт одоо механик өсөлтөө гаднаас мал оруулахгүй байх дэвчимдсэн мал аж ахуй хөгжүүлэх чиглэлийн энэ 20 дугаар тогтоол бас манай аймагт байдаг. За энэний дагуу бас аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас 2015 онд бас малчит тарайлчдын одоо энэ хоорондын маргааны асуудлыг зохицох бас зөвлөмж уриалгыг хүртэл бас аймгийн иргэдийн төлөөлөгчдөөс гаргаж ажилласан гэсэн хэдий ч одоо намар цагт бол энэ малчинд тарайлчдын хооронд бол мал пойлонд орох мал одоо тарайнд орох асуудал бол маш их төрчлөлт манай аймагт бол тулгумч гадаг. Байгаль орчин. А хүний эрхийн энэ тайланд бол байгаль орчны асуудал бол төрөл төсвөрээр орсон байгаа 1 2 дугаар бүлэг дээр тус бүр орсон. А хүний эрхийн аюулгүй орчинд амьдрах нөхцөлийг сайжруулахдаар бас хүний эрхийн суурь эрхийг хангах үйл ажиллагааны чиглэлээр бүгднээр тайланд тусгасан явсан байгаа. За үүн дээр бас нэмээд хэлэхэд энэ юу Сэлэнг аймаг газар тариалангийн аймаг ус одоо нутаг болсонтой холбоотлоод нэгэн одоо өвчтөр дээр нэгэн зүйл гарч байгаа. Ялангуяа одоо энэ Цэлэн аймгийн газар нутгийн 66.9% нь бол сүлжилтэнд өртсөн. Түүнээсээ 19% нь бол нэг хүчтэй сүлжилтэнд өртсөн учраас бэлчээрийн одоо газ одоо хэтэрсэн. А үүнээсээ нөгөө тариалын талбаар орох мөн одоо ойн санд одоо хэмжээгээр одоо айлга орох. Ойг одоо байгалийн асар сэрж юу тэлж урахад нь бол цаа дотор учрж байгаа учраас нэгэл одоо зөрчилдөөн үүн дээр бол гарч байгаа маа. Баярлалаа нөгөө төгслэн гişилтүүний эрхийг хангах зөвлөл болцсон төгтөгтэй шамралтай холбоотой товч дурдаад өнгөрлөөд тэгээд хөтэмжтэй орчны талаар орон нутгаас гаргасан шийдвэр байгаа юу? Хуваарьсан нөөц бий юу? Ахмад насны эрхийг идэвхлэх асуудлаар асуудал байдгүй? Хүүхд хамгааллын асуудлаар тулгумцсан асуудал юу вэ? Ялангуяа сургуулийн дотор баримтах хүүхдийн сайн сайхан болон айл байдлыг хэрхэн анхаарч байна? Тэгээд сүм хийд тэгэд хэрхэн ял тавьдаг вэ? Зам хөөгтийн нөхцөл байдал хэрхэн анхаардаг вэ? Гэсэн асуултн дээр нэмээд тэгш бус байдал ялварлан гадуурхалтын талаар анхаарч хийсэн судалгаа шийдвэр байна уу гинэ. Батан би нөө аймгийн гэр бүл хөөгт үйлчлэн газар хуулийн хэрэгцээ амтай ажил хурц мэрэгдэлтэнд явдсан байна. За гэр хөөгт хамгааллын чиглэлээр бол за манайхаас бол гэр бүлийн боловсрол болох 8 модул сургалтуудыг хийж энэ зам өн дээрээс нь салбарын одоо хууль болох хамгааллын тухай хууль гэр бүлийн хүч эрхилтэй зэм тухай хуулиудаар бол хамгааллын чиглэлээр сургалтуудаар бол сургалт мэдээллийг бол одоо тасралтгүй хийж байна. За тэгээд ялгарлан гадуурхалт за энэ дээр болохоор манайх ерхий боловсролын сургалтуудаас 9-с дэше 12 дугаар ангийн ахлах ангийн хүүхдүүдээс ерөнхийдөө ялгарлан гадуурхалтын талаар судалгаа мэдээллийг бол авч бол ажиллаж байгаа. За тэгээд сүм хийдэг шавлан сууж байгаа хүүхдүүд дээр бол 2021-22 онд бол гинтергээс уршин сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөлтөд хамтраад усын байцагчийн төлөвлөлт бас хяналт шалгалтыг бол зохион байгуулж энэ сүм хийдэж шавлан сууж байгаа хүүхдүүдийн одоо их аюулгүй байдлыг хангах талаас хяналт шалгалтын ажлыг бол зохион байгуулж ажилласан. За тэгээд хүүхдийн эрхийг хамгаалах чиглэлээр бол магадгүй хоёр төр хамгаалахаар байр бол байдаг. За тэр хамгаалах байранд бол одоо нэг бэлгийн хүч эрхилд өрсөн зам мөн дээрээс нэг бэлгийн хүч эрхилд өрсөн хүүхдийн одоо аюулгүй байдлыг бол хангаж хамгаалах байрны үйлчлэгийг бол үзүүлдэг. За мөн дээрээс нь тухайн одоо хүүхдийн аюулгүй байдал одоо юу буцаагаад одоо ажил төмслөлд найрсан тохиолдолд гар гэрт нь бол иргэн нэгтгэж бол ажиллаж байна. За тэгээд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдээр бол хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн хөгжлийн асуудал дээр бол за манайхаас хөгжлийн бэрхшээлтэй одоо аймаг дээр яг бүртгэлтэй хүүхдүүдэд бол сэтгэл зүгээр сэтгэл зүйн уралгаар дамжуулаад хүүхдийн дотоод одоо сэтгэл зүг одоо танин мэдэх одоо ийм сургалтыг бол хүүхдүүдэд одоо нэг зургаар дамжуулж одоо иймэрхүү сургалтыг бол орсон. За мөн дээрэс нь эцэг эхчүүдэд нь хөгжлийн бэрхшээлтэй хүүхдтэд одоо хэрхэн харьцах вэ гэдэг одоо арга зүйн сургалтыг бол бас хийсэн байгаа хийж ажиллаж байгаа. Сургуулийн дотор эртөө.
Төрөл толботой дөрөв манай Сэлэнг аймаг төр хүний эрхийн үндэсний комиссын төлөөлөгч ган тулга өөр ажлын юм дээр баг дотор ирнэ төлөө дэлгэрэнгүй дурдсан. Манай 35 ерхий олцлын сургуулийн 21 сургуулийн дотор байр байдаг. За тэгээд өнөөс одоо 10 дотор байрны энэ шалгалт хийгдсэн байгаа. Тэгээд энэ шалгалтын дагуу зөвлөмж шаардлага гаргаж өргүүлсэн гэсэн тэрний хэрэгжилт бол 100% хангалттай хэрэгцээ гэж өнөр хүнцний комиссын төлөөлөгч манд түрүү тайландаа тий дурдсан байна. За хуваар ёсоор хэрвээ ажилласан гишүүдээс асуух асуулт байхгүй бол санал зөвлөмж эсрүүг орё. Та бүхэн тунгалаг зохицуулагч асуулт асуух гэж байна уу? Санал зөвлөмж. За санал зөвлөмж эсрүүг орё. Та нэрээ хэлээд байгуулга хэлээд тайлан бэлтгэлтэй холбоотой санал зөвлөмж өгнө үү? За миний нэр тунгалаг нийт боловсролын төлөө иргэний нийгмийн үндэсний эвслийн ерөнхий зохицуулагч. Сэлэн аймгийн хүний эрхийн төлөв байдлын одоо хэрэгжилтийн тайлбартай танилцлаа. Тэр уг тайлан бол онцтой тайлан гэж хэлж боломгүй харагдаж байна. Тайлан бичгтээ энэ статистик шалгуур үзүүлэлтүүдийг тавьж агаад хэлцсэнийг бол одоо талхан хүлээж авч байна. Одоо юу гэдэг нь зөвлөө авах журчин ч юм уу байлтай юм байна. Одоо жишээ нь энэ вирус хепатит өвчлөлийн төвшин гэдэг тийм ээ. Өмнөхөнийхөө төвшин байна гэдэг өөр хүмүүст харьцуулж бичиж байна. Энэ бол одоо хүний эрхийн төлөв байдлын тайлан одоо дурдтагдах хэвээр асуудал. Өөрөөр хэлбэл энэ тайлан бүхэлд хүний тухай тайлан байх хэрэгтэй. Тэгээд танах энэ дотор бас их сонирхол хүмүүсийг юм бичсэн, гурван хагас үр дээрээ барьж бичсэн. Тэр ингэж энэний хатаар бол одоо үнээр хүнийхээ тайлан гэж хэлчихв байх гэж би өмнө хэлсэн байгаа гэсэн. Тэгэхээр бүгдийн эрх шин ягаад тайлан хөндлөлттэй гэж үздэггүй юм бэ? Тусгай хэрэгцээ онцлог эрх шүүх юм бүхий эрх гэдэг бол ер нь нэг ч үгсэн алга байна. Энэ тулгунцсан асуудал, хүний эрхийн тулгунцсан асуудал гэсэн юм ерөөсөй байхгүй байна. Одоо магадгүй энэ өөр шиг хэвтер гэж байгаа шүтэхгүй байгаа юм дээр байхгүй байх. Санал санал дүнлэг гэсэн. Тэгээ бүлгүүдийн эрх ерөөсөй байхгүй. Энэ хүүхдийн эрх хамгаал ерөөсөй байхгүй. Хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн эрх хамгаал эрх хөгжлийн бэрхшээлтэй үүдтэй сулж үзэх юм даа. Тусгаагүй юм тайлсан бол би хүний эрхийн нэгэн тайлсан гэж хэлж боломгүй санагдчих. Энэ одоо юу харуулаад байна вэ гэхээр энэ тайлан бэлтгэхэд ангид хуцаа зарцуулсан байхгүй. Энэ хүн даалгаад тэр хүн өөрөө мэдээс бичгээд нэг юм хүн болов. Эсвэл бус хүмүүсийн өгсөн мэдээлэл биш юм бэ? Үнэхээр тэр юм хүн тайлан бичиж байгаа. Бусад аймагуд бол яаж ажлын хэсэг гаргаад цогсож ярилцаа. Манай аймагт ч хүний эрхийн тулгунцсан ямар асуудал байдаг. Хаа хүн эрх зөрч үүдэг лээ. Хэний өрх зөрч үүдэг лээ гэдэг нь ажиллахаар юм чинь лээ. Хүний эрхийн нөхцөл байдаг юм байна. Примус байгууллагатайгаа хэлцээ. За та нар хүний эрхийн ямар тулгунцсан асуудал байна гэж үзэж байна. Ярилцахаар яг хүний эрхийн төлөв байдлыг тайлбар бол. Энээс ш одоо ингээд төрийн албан хаагчдын өрсөлдөлийн мэдлэг болохтой бичих юм. Хүний эрх юм биш тайлбар гэж урьсан байна л гэж бид гэрийн тал дээр ер нь анхаарах хэрэгтэй. Жишээ нь боловсролын би бол боловсролын үучээс энэ боловсролын юм хардаа. Яг зөв уулна ингээ зөв ихлээд сургуулийн өмнөх боловсрол тамрагдтал нэгээр ингээ тамрагдтал гэдэг нь маш зөв бичиж байгаа. Яг энэ ахгүй би өмнөх оноохоос өссөн, буурсан учир шалтгааны юм гэж бичвэл болж байгаа. Гэхдээ сургуулийн чанарын хэмжигдэх үнээс тийм тийш энэ дүнгээл тавьсан. Мэч боловсролын салбарт гүйцэтгэлийн үнэлгээ гэдэг юм хэлдэг байх шүү. Яг тэрийг тайлбарлахгүй. Гүйцэтгэлийн үнэлгээгээр ямар гарч байна? Сургуулиуд ямар гарч байна? Багш нар ямар гарч байна? Хүүхдүүд ямар гарч байна? Боловсролын үнэлгээний төвөөс хийдэг чанарын үнэлгээний шалгалт байх шүү. Энэнгээр танаа нэг сүүлийн 5 жилд ямар байна? Багч гамуу борч байна? Ямар хичээл дарахад ямар хичээл? Аль сум ахад алсан уурад байгаа гэж бичвэл энэ нийгмийн
хүчил байдлын тайлан болно гэж би хэлэх гээд байна. Тийм учраас бас Сэлэнг аймаг бол дараагийн тайлан жилийн дараа мэтэж дахиад тайлан бичнэ. Тайлан бичгтээ одоо ийм үйл ажиллагааны тоочин дурдсан хаамаагүй юм бичсэн ийм тайлан гарахгүй байх гэж үзэж байна. Хүний эрхийн мэдлэг болтолтой нэгдүүлээд хүний эрхийн хөцөл байдлын тайлбар хийх гэж байна. За мэжлис гүшүүдээс цаан зөвлөн шилэгтгэдэг байл нэрээ байгуулгын хэлэд хэлж болно. За бичгээр ирсэн мэжлисэн гүшүүдийн санал зөвлөмжийн тухай тавд үцэх юм бол Алсын хараа 2050 Монгол Улсын урт хугацааны хөгжлийн үзэл баримтлалын 5-5 дээр төр, үеэвшил, иргэний нийгэм хамтран бодлого боловсруулж төлөвлөж хэрэгжүүлэх том зорилт бий. Энэ маань өөрөө цаанаа хүн бүрийн эрхийг эзэлсэн хүний эрхийн соёлд төлөвшсөн нийгмийн бүтээх гэдэг урт хугацааны зорилт руу чиглэж байгаа. Үүнтэйгээ уялдуулж тал бүрийн сайн туршлагыг олон талын хамтын ажиллагааг онцлон оруулах саналтай байна гэж гишүүн хэлсэн байна. Мөн үүний зэрэгцээгээр нийгэм эдийн засаг соёлын эрхүүдийг онцгойлж авч үзэх мөн иргэний болон улс төрийн эрхийг явц суу байдлаар тодорхойлж харах нь өөрөө өвчрөд тагталтай байна. Тиймээс цаашид хүний эрхийн үндэсний комиссийн төлөөлөл бусад хүний эрхийн шинжиж төрийн байгууллагыг татан оролцуулж энэ эрхүүдийн асуудлыг бас тухайлан анхаарч тусгах нь тайлнаа сайжруулахад өгч байгаа зөвлөмж гэж бичсэн байна. За мөн үний зэрэгцээгээр томлог зохицуулах хийсэнчлэн амхийн төвшөнд байгаа хамгийн нэмцэг гадуурхагцсан ялгуурлагцсан адлагцсан ямар бүлэг байна вэ? Хүн бүр тэр бүр хардаг уу? Нийгмийн харилцаанд орч чаддаг уу? Ямар бүлэг байна вэ? Тэрийгэ анхаарах нь тухайн хүний нөхцөл байдлыг сайжруулж чадчихвэл өөр хүний иргэний нөхцөл байдлыг сайжруулах дэмтэй байдаг учраас нэмцэг бүлгээ бас анхаарч тусгайлан оруулад яаж амьдралын нөхцөлийг сайжруулж байгаа, амьдралын чанарыг дээшлүүлж байгаагаар тайлбар нь бол нийгэм эдийн засаг соёлын эрхээ илтгэхэд нь их чухалаа гэж онцлсан байна. Мөн хүрээлэн байгаа орчин, хүрээлэн буй орчин, байгаль орчны эрхтэй холбоотой, уур амьсгалын өөрчлөлттэй холбоотой нөлөөг тухайлан оруулж ирэх нь зүйтэй. Энэ талын бас тайлангаа сайжруулах чамбар болоход бусад ишлэл судалгаа мэдээллийг оруулах нь зүйтэй маа гэж зөвлөсөн байна. За тэгээд манай ажлын хэсгийн зүгээс та бүхний тайлан сэтгэлийг хүлээж авч нэг бүчлэн гүшүүд нь уншаад энэхүү асууж тавлах тодруулах зүйлээ мөн санал зөвлөмжөө хуваалцаж байна. Миний зүгээс ажлын хэсгийн ахлагчийн хувьд өнөөдрөөс 21 хоногт багтаагаад журмын дагуу та бүхэнд хүнийхэн төлөв байдлын тайлагнах илтгэх үйл явцын нэгдсэн дүгнэлт зөвлөмжийг танилцуулах үүрэгтэй байгаа. Тэгээ үүнийг та бүхэнд жич өргүүлж олон нийтэд мэдээлэн. Тэгээд амигийн засаг дарга, засаг дарганы таман газрын бий бүрэлдэхүүн, холбоотх албан тушаалтан бүгдээрээ оролцоод ажлын хэсгийн гишүүд цаг гаргаад энэхүү уулзалтанд илтгэж, асууж, хариулж, санал зөвлөмжөө хуваалцсанд талархаж байна. Тэгээд энэ маань анхны арга хэмжээ учраас улам сайжруулад, чамбаруулад жил бүр зохион байгуулж ажиллахаар төлөвлөж байгаа шин санаачлага. Тэгэхээр шин санаачлага учраас та бүхэн маань өмнө хийсэн харьцуулалт, өмнөх судалгаа, дүн шинжилгээ, санал зөвлөмжийг тусгаад улам сайжруулад чамбаруулад явна гэдэгт бол итгэлтэй байна. Тэгээд цагаа гарган оролцсон та бүхэнд баярлалаа, баяртай.